Одоо
бүх нэг чин ондоо хэн байх болохоо гэж 2011 он миний би та бүхнийг өрөөж байна. Картууд. Тэгэхээр одоо бидэнд өгч байгаа энэ хэсэг хугацаанд бүгдээрээ энэ картыг бүгдээрээ дэргэд харах юм бол 1 2 3 гэсэн дугаартай доор нь таны имейл хаягийг бичих тийм хэсэг байгаа заа. Тэгээ бүгдээрээ энэ дээр юу бичих вэ гэвэл яг одоо маш нухацтайгаар бодно гэсэн үг заа юу. Маш нухацтайгаар бодоод би 2011 онд Бурхан Иесус авахыг хүссэн. Миний амьдрал биелээсэй гэж хүссэн. 2010 оны хамгийн нэгэн 3 хүслээ ингэ бичсэн гэсэн үг байна. Ойлгосон уу? Хамгийн нэгэн 3 хүслээ. Тэгээ дуусныхаа дараа бичиж дуусныхаа дараа яг хаана өгөх хүлээ гадаг чи. Аа тийм модон дээр аваач юм тийм ээ. Үлгэж бодоо чи гэсэн үг. Тэгэхээр зүгээр нэг юм. Оянаса жичгэн уяад зөөл үлгэр. Жичгэн амгаа. Аа чөлөөр байгаа. Amen.